За hello guys, тэг өнөөдрийнхөө бичлэгээр Хакин. За өнөөдөр тэгээд CS 11 одоо update нь гарсан байгаа. За тэгээд 11 талаар ярина. За тэгээд намайг үздэг хүмүүсүүдийн 11% sub аа дарсан байт юм лээ. За тэгээд үлдсэн 89% нь sub аа дарах нь ч одоо хайшин тий like болон sub аа дараарай. За. Оо за шууд ингэ CS шиг би энэ харагдаад миний M4 А1 байна. За тэгээ зүүн талдаа найзууд нь шууд ингэ харагдчих юм уу тий. Одоо нэр цолчин шив шинээр байгаа шүү тий. За өмнөх тоглолтууд бол харагдаж байна. За энэ үүнийг одоо sniper rifle, shotgun, тэгээд pistol гэдэг тий яг дараалал ингэ явцсан байна тий. Яг ингэ дээрээсээ доошогоо ингэ явчих хамгийн эхэнд духтай байл нь бол байх нь ойлгомжтой. Тэгээ rarity cube гээд одоо гараад ирт юм байна. За. Хүн чинь Break Off-ийн skin үүд найч уу? Энэ collection дотор байх хэвээр доо. Аа? За Break Off-ийн Хүн чинь collection дотор байх хэвээр өстэй. Аагүй би дөнгөж сая чинь нөө нэг inventory-хон collection руу орсон шүү дээ. А энэ shop, энэ marketplace. А тэгээ history my request гэдэг байгаа юм байна. За энэ дээр break off. Юу энэ яад USB юу? За эхэлж за 6 бэлий дөнгөсөө. За эхний бэлий давуу. За энэ болохоогоо. За энэ бас давуу. Үү. Үн чи цагаан combo бас арай ч гүй ч юм уу. За арай сааралт. Оо энэ бас ээжлэх юм. Юу энэ юу вэ? Энэ Emerald update ч тэгээ тэрэн дээр бол галзуу юм шүү. За одоо буунуудын За өөр юм юу вэ? За тэр AK 60 gold байна. За буунууд. За энийг Яа энэ 60 gold. За энийг бараг авах юм байна. Юу тэр USB what? Энэ үний юуных мөн үү? Миний мянган Нөө нэг CS нөө нэг USB мөн үү? Сэний USB Мөн байна тий. Хэдэн гол пүү 38 мянган гол. Hologram 600 гол тэвэр юм. За энэ бол юмнууд нэг хөсч буураагүй л шиг байна. Юу энэ USB бүр арай амар хүнд хүрчиж. Бүр арай амар үнэтэй гарчжээ. За энэ USB За өөр. За өөр ч юм байхгүй. А за энэ бол ингээ клар харагдчих. За энэ ингээ чааднууд. Ингээ байгаа юм шүү дээ тий. Clan одоо ингээ clan хажуу талдаа баруун талдаа нөгөө clan ы чатнууд харагдвал ашгүй шүү. Чи нөгөө заавал мессеж рүү ороод тий clan гэж гарч ирэгдэг байсан шүү дээ. Find Find clan clan manager гээд энд байгаа юм байна. За энд ингээд За энэ нэг settings. Шууд энэ За энэ order гээд competitive цолоо дараа нэ. Public match болгоод одоо private match болгоч. Prison Sandstorm гэж цохоо. Prison гэдэг нэртэй Prison гэдэг юу одоо map юм биш үү? За эндээс zone За prison дээр ганцхан тохируулъя. За эндээс zone 7 бол устсан байгаа бар бүгдээрээ мэдж байгаа. Zone 7 Zone 7 бол устсан. За. За. Дарсан юу? Энэ дээр турших. За тэгээ өнөөдрийнхөн одоо спонсороор Neons Play Games Store хамтарч байна. За тэгээ Neons Play Games Store нь яадаг вэ гэвэл одоо харж байгаачлан Robux зардаг. Одоо 80 Robux нь 4K гээд тэгээ бас gold зардаг 100 gold нь 5K. Тэгээ боломжийн үнээр зардаг шүү guys. За. Шууд CT-гээс эхэлчихье. CT-гээс шууд эхлээ тоглож. За би нэг бичлэг үзсэн юм аа. Одоо нөгөө нэг ингээ гранатаар CS шиг гранатаар одоо буугаа хаянгуутлаа. Гранат хаянгуут ингээ нааша хүрээд ирдэг. А энэ арай холдчих уу? Энэ дахиад гранат зуршлахгүй тий. За одоохондоо түр зуурд нэр бас буугаа шидэнгүүтлээ буудвал. А за энэ нэр за энэ худлаа юм шиг байна. За эсвэл USB-г хаяад M4 A1-ээр буудаж үз та. За худлаа энэ за 3-аас 1 нь бол худлаа. За үлдсэн хоёрыг дахиад шалгана. Оо энэ нэг CS map шиг санагдах юм. Ямар map лээ? А Nuke map, Nuke. За энэ бол B site шиг байна. За Ханамигийн нөгөө нуугддаг А site-ын нуугддаг газар шиг харагдаж байна. За энэ чинь бас Inferno тий Inferno-гийн CS Inferno шиг бас нуугддаг. Тэр бараг л Inferno юм шүү. Anubis. За энэ нэг энэ нөгөө нэг трейлер дээр байсан газар ш тий. Аймар үйл үйл цус мустай биш гэсэн аймар гэгээл гэдэг нас. За энэ дээр бол ингээ гарчих юм байна. За ийш хүмүүсээ гарч болчихсон уу? За чи гаран гартлаа. За энэ хударсан. За одоо бараг энэ дээрээ гарчин да. Аа за болдгоо юм. Тэгэхээр чинь угаасаа бараг хэн ч барахаар болж. За ийшээ нэг жалга гэх юм уу тий. За жалга байна. Одоо энэ Rust-ын мэдийн хаалга шиг харагдаж байна. Мэдийн хаалга. За ингээд шууд мэдээс эхэлж байгаа юм шиг тий. За А site руугаа. А энэ нөгөө бас террорист төрөнгүүтэл шууд энэгээр явчих болох юм байна. А site. Энэ бол нэг нуугдах газар байхгүй юм шүү дээ. За энэ бол харагдаж байгаа бас Rust-ын нөгөө хажуу талд нь А site руу А site-ны хажуу талд байдаг юм шиг харагдаж байна. За ийшээ бас Rust чи бараг Rust-ын хуулбар юм шүү дээ. Rust-аас аймар санаа авсан юм шиг санагдаад байх юм. За хэдүүлээ санийхыг дахиад нэг туршиж үзье за юу. За. За одоо нэг жоохон ойрхон хаясан. Яхан ч за 3-аас 2 нь худлаа. Bunny hop. Bunny hop-аас худлаа. За 3-аас 3 худлаа. За TikTok дээр гарч ирсэн юмнууд бол ер нь бол худлаа л юм байна л да. Одоо энэ зарим миний бичлэг үзэж байгаа хүмүүсүүдээс юу гарсныг мэдэхгүй хүмүүс байгаа. Оо update гарсныг мэдэхгүй хүмүүс байгаа. Тэгээ үзэнгүүт л яваар аргагүй. За CT-ээс дахиад гранат аваад нэг үзье да. За gas USB-г аячи. За одоо нэг за одоо энэ болохгүй бол за. Яг 3-аас 3 худлаа. За тэгээ ер нь Standoff өөрөө оруулсан баримтал ер нь үнэн байд юм бэ шүү. Тэр TikTok дээрээс битгий юу одоо худлаа юм үзэнгүүтлээ. Тэ юу гадгаарай. Standoff руу уурлаад байгаарай. За энэ works cap гэнэ юу нэ? Ийшээ ингээд орчт юм. За мэдлүүгээ. Үн чинь баг 1-6-ны нөгөө нэг байшин бид штэ тэр юм шүү. Яг л энэ тий. Яг. Ингээл хараал ингээл мэд дээр гарангуут лагаас ирж байгаа хүмүүсүүд ингэж ялаал. Тэгэл раунд авчих юм шүү дээ. За тэгээ бичлэг нүрээ дууслаа guys. Тэгээд like болон sub дараад. За тэгээд CS 11 ямар байсан бэ? Тэгээд гоё байсан бол W тэгээд муухай байсан бол L гээд комментэнд бичээрэй. За тэгээ bye guys. Promise that you'll catch me.